нэг үг байдаг, ямар үр тарин тийм л жимсээ хураана гэж. Тэгээ хүүхэд бол манай нийгмийн тол юм байна. Тийм учраас юу сонсон, юу харна, юу мэдэрнэ яг түүнийгээ даган дуурайдаг. Тэгэхээр бид нэр эхлээд нөгөө нэг зүйлийг л бодмоор байгаа юм л та. Эхэн булгангартаа бол адаг нь булгангартаа гэж үгүй шүү дээ. Тэгээ манай нийгэм өөрөө энэ хүүхдүүдэд ээлтэй нийгэм мөн үү биш үү гэдгээс эхлээд бодох хэрэгтэй. Тэрний төлөө бид нар алхам хийх хэрэгтэй байхгүй юу? Монгол улсад 2.8 сая интернет хэрэглэгч байгаа. Тэрний 1.5 сая нь тэр сошиал хэрэглэгч. Тэрний 1.5 сая нь хуурамч аккаунт байгаа. Хаяг байгаа. 250 300 мянга гаруй одоо бүртгэлгүй дугаар байна. Хичнээн телевиз байна. Нэг хүндээ ноогдох. Хичнээн одоо энэ контент үйлдвэрлэдэг вебсайтууд байна. Ингээд ийм харахаар зэр бид нар хүнээсээ их юм мэдээллийн замбраагүй орчинд амьдраад байгаа байхгүй. Тэгээ хүүхдүүдтэй юу үзүүлж байгаа бид нар харах хэрэгтэй. Телевиз, Facebook, кино контент, дуу хөгжим сонсож байгаа, мэдж байгаа энэ бүх зүйл чинь хүүхдүүдэд ямар нөлөө үзүүлж байгааг гэдгийг анханасаа бид нар бодох хэрэгтэй байхгүй. Одоо та нар энэ Univision-ыг аваад үзээрэй. Кодоо өөрчилж болохгүй 1 2 3 4 гэж хийгээл хүссэн юм үзнэ. Facebook дээр ямар ч хүүхдүүдийг үзэж болохгүй гэсэн хориглолттой юм байхгүй. Тийм учраас хүүхдүүд цахим алдлага төрчихөд байдаг. Тэгээс сүүлдээ одоо дэлгэцийн хамралтай хүүхдүүд маш их болсон. Ийм учраас бид нар эхлээд нөгөө бусдын толгой дээрх өвсийг харахаар өөрийнхөө толгой дээрх одоо бухлыг харагдна үг байдаг шүү дээ. Тэрний шигээр бид нар нийгмээ цэвэрлэх асуудлыг нэгдүгээр бодох цаг болсон байгаа юм аа. Энэ ихэнх булгангартсан байгаа тэрийг цэвэрлэх цаг болсон байх. Энэ дээр бид нар яг юу хийх вэ? Сургуулийн орчинд одоо хүүхдүүдийг зүс царай тэр өмссөн зүүсэн бие биетрийн хөгжил тэгээд тэр үзэл бодол 9 шидийн ямар нь ялгуурлан гадуурхдаг иймийг одоо яаж хөлөөх юм? Тэр сургуулийн хөтөлбөр мөтөлбөр заах арга марга чинь зөв байгаа юм уу, буруу байгаа юм уу? Монгол хүүхд тохирч байгаа юм уу гэдэг яагаад бодохгүй байна? Эн чинь бид нар хүүхдэд хүмүүжүүлэх, хүүхдэд боловсруулах хамгийн чухал суурь нь энэ. За хоёр дахь нь монголчууд бас ярьдаг. Эхний хээр алга бол унган шир алга гэж. Буруу өрхилсэн хүүхэд бухын хүзүүнээс хатуу гэж ярьдаг шүү дээ. Гэр бүлийн хүмүүжлийн асуудлыг бид нар хамгийн сайн тавихгүй бол яг л одоо эцэг эх нь ямар байна хүүхэд нь яг тийм болж байгаа. Сургуулийн орчиндоо ч тэрийгэ гаргаад байгаа. Тийм учраас энэ хүүхдүүдийг хүмүүжүүлэх одоо гэр бүлийн орчныг сайжруулах тэр хүүхдүүдийг зөв хүн болох тал дээр одоо онцгой анхаарах шаардлага хэрэгцээ байгаа. Бид нар энэ төр олон улсын туршлага муршлаг гэж яриад хэрэггүй. Эхлээд монгол хүн болох ёстой, дараа нь одоо дэлхийн хүн болд юм аа хөөс. Тийм учраас монгол одоо аргаараа хүмүүжүүлдэг, зан заншлаа мэдрүүлдэг, тэр үлгэр домгоо сонсгодог, тэр заад сургадаг, үлгэрлдэг тэр юмнуудыг бол гэр бүлийнхээ орчинд хийх шаардлага хэрэгцээ байгаа. Эний тав хүмүүс маань юу гэж бодож байна? Гуравдах нь нүгэлгүй бурхад бол хүүхдүүд юм байна шүү дээ. Тэгээ энэ уучраа олохгүй байгаа юугаач мэдэхгүй байгаа тэр одоо гинэн цагаан оюуныг бүртгэлдэг энэ хүүхдийн эсрэг гинт хэрэгт хүлээлэх хариуцлагыг бол чангадах ёстой гэдэг дээр бол хатуу байр суурьтай байна. Эннээс урдчилсан сэргийлэхийн тулд бид нар тэр бохир нийгмээл цэвэрлэх ёстой байхгүй юу? Тэр юмруу уруу татаад байгаа нөхдүүдийг цэвэрлэх ёстой. Дэлхийн буруу чиг хандлага руу явуулаад байгаа тэр хүмүүсийг цэвэрлэх хэрэгтэй. Энд дээр яах вэ? За, хэн хариулах вэ? За, булган тайсаад. За, энэ хамгийн гүшүүний хэлж байгаа үнэ. Бид нар яг хүүхд хамгааллын хуулийг улам чангаруулж болно. Энэ нүндэр илүү их мөнгө тавьж болно. Гэтэ үнийг хэлэхэд өнөөдрийн ядуурал, ажилгүйдэл, архитект, нийгмийн сэтгэл зүйн ийм хүнд байгаагийн сүдрэл хүүхдтэр хамгийн хүчтэй өөрөө өөрийгөө хамгаалах чадваргүй хүүхдтэр л тусаад байгаа. А дээрэс нэмээд өнөөдөр гин хүүхдийн эсрэг үлдэгдэж байгаа гэмт хэргийн 70% нь гэр бүлийн орчиндо байна гэдэг бол энэ үеийг эцэг их болцсон байгаа энэ цаг үеийг тухайн үед бид нар хүмүүжүүлж боловсруулж хариуцлагатай нийгмийн эдэс эцэг их болгож чадаагүй бас одоо нэг л юм тогтолцооны алдаа өнөөдөр харамсалтай гарч ийна л гэсэн. Хүүхдэд дээлтэй нийгэм өнөөдөр байж чадчихна уу? Хүүхдэд дээлтэй битэл том хүн дээлтэй нийгэм биш шүү дээ.
өнөөдөр хүүхд гэрээсээ гараад одоо машинд дайруулчих чинь гэж чинь том хүн ш мөн адилхан баг. Юмнас унаад бэртээд ингэчихэд ерөөс Монголын нийгэмд үнийг хэлэхэд үндсэн хуулиар алгагдсан эрүүл аюулгүй орчинд амьдрах энэ бүх боломж өнөөдөр хүүхдэд битэл том хүн бий болоогүй учраас өнөөдөр бид нэг ихэд энэ асуудлыг бас яриа сууж байгаа. Эхлээд Монгол хүн болоод дараа нь дэлхийн хүн болох ёстой гэж. Одоо бүр хүүхдээс нь яаж нэг насанд хүрсэн хүн болгочихоо эрүүл аюулгүй нөхцөлд өртөчгүй хүн шиг хүн болгочихоо гэдэг л өнөөдөр тийм асуудлаа хэдүүлээ. Бараг яриа сууж ин л да. Одоо бүр дэлхийн хүмүүс ч одоо бүр дараагийн асуудал байна. Тэгэхээр яг энэ хууль бол ийм юм аа. Нэгдүгээрт хүүхдийг яаж эрсдэлд оруулахгүй байх уу гэдэг урьдчилан сэргийлэх. Аа үүнийгээ дагаад маш их одоо мэдээлэл сурчлагын ажлуудыг хийх хэрэгтэй. За хүмүүс ингэж за энүүнийг ерөөсө багаас нь заах хэрэгтэй гэдэг. Гэтэл манай боловсролын салбарынхан ч одоо хүүхдтэйгаа баг нэг 4-6 цаг л сургууль дээр байна. Цэцэрлэг дээр бол 8 цаг 10 цаг л байна. Эхэл удаж. Үлдсэн хугацаанд нь эцэг эхтэйгээ байгаа гэдгийг бодож эцэг эхчүүд рүү чиглэсэн ажлыг бид нараас давхар хийх хэрэгтэй гэж манай эрдэмтэн судлаачид үздэг юм бэл. Энэ хүмүүс хүүхдтэй хамгийн хүчтэй нөлөөлж байгаа хүмүүс. За тэгээ нийгэм байгаа, цахим орчин байгаа. За энэ хуулийн дээр бид нар бас анх удаа энэ хүүхдийн цахим орчны асуудлыг бид нар бас хуульчилж сайн оруулж өгсөн байж байгаа. Тэгэхээр одоо энэ хуулийн хүүхдийн эсрэг хэрэг гэмт хэрэг бууруулъя гэвэл хүүхдэд ээлтэй нийгэм болъё гэвэл манай бараг хууль болгон л ярагдах ёстой юм лээ. За тэгээд дэрэс нэмээд одоо ялангуяа манай хэрэглэхийн дараа маш их ярьж байгаа. Энэ стандартын асуудлуудыг л сайжруулах жижиг энэ бүх ер нь бол хүүхдэд ээлтэй нийгэм бүртгээр байгаа. Тэгээд яг хоо энэ манай хууль бол хүүхдийн эрсдэлд орохоос яаж нэгдүгээр урьдчилан сэргийлэх вэ? Хүүхэд эрсдэлд орвол төр яаж үндэр хамгаалж ажиллах вэ? За гэр бүлийн орчин гэх юм бол гэр бүлийн хуулиар бас нэлээдгүй зохицуулагдчих. Хүүхдэд хүчирхийлээд байвал, хүүхдийн эсрэг гэмтрэг үлддэгдээд байвал, эцэг байх хэрхэн хэрхэн яаж хасах вэ? Ямаг өөрөг хариуцлага хүлээх вэ? Эрүүгийн шинжилгээнд чанартай байх юм бол эрүүгийн хуулиар гэж явнаа. За тэр хүний эрхтэй холбоотой асуудлыг инх баяр сайд хариулах уу? За учрал сайд хариулъя. За энэ хамгийн гүшүүн бас чухал асуудлыг өндөж байна. Тэм за энэ харилцаа холбооны зохицуулах хорооноос өргөн нэвтрүүлгийн телевизүүдэд тавигдах шаардлагыг баталсан байдаг. Тэгээд тэр шаардлагад болвол насанд хүрэгчдэд зориулсан контентийг хэлэх болоод хүүхдэд сөрөг нөлөө үзүүлэхгүй мэдээлэлээс хамгаалах тухай байнгын хяналт мониторингийг бол хийдэг. За энэ мониторинг бол мэдээж энэ контентоос үржилэн сэргийлэх зорилгоор IPTV энэ интернетийн үйлчилгээ эрхэлж байгаа байгууллагууд дээр эцэгхийн хяналтын тохиргооны функцүүдийг бол нэвтрүүлж бас хяналт тавьж байгаа. Тэгээ эцэг эхчүүд бас төдийлөө ойлголтгүй багш байна. Энэ blacklist MN гээд ийм одоо веб хуудас арчлаад энэ нь бол DNS системийн бүртгэлээр Монгол улсын нутаг дэвсгэрээс хандлтыг хязгаарлах технологийн арга хэмжээг бол харилцаа холбооны зохицуулахаар авдаг. Нэгэнтэн до хүүхдэд сөрөг нөлөө үзүүлэхгүй мэдээллийг түгээж байгаа веб хуудсуудад энэ blacklist руу хэрвээ илгээчих юм бол тэр репортыг нь үнслээд үүнд нь одоо хяналт бол тавиад бол явж байгаа. Дээрэс нь IWS гэж олон улсын энэ стандарт репортын дагуу e-kids.mn гэд веб хуудас ажиллаад үүн дээр яг энэ хүүхдэд сөрөг нөлөө үзүүлэхгүй контентуудыг бүртгэж аваад хариу арга хэмжээнүүдийг аваад явдаг. Гэтэл энэ e-kids.mn бол яг тийм хандж байгаа хандлт бол өнөөдөр бараг 10 жил ажиллаж байгаа тийм өндөр бол биш байна. Тийм учраас бид үүнийг хэрэглээ нэвтрүүлэх чиглэлээр хүүхэд хамгаалалтаа олбогдуулад 1.6 сая хэрэглэгчтэй төрийн үйлчлэгийн мэдээлэл солилцооны ийм Монгол систем дээр анх удаа хүүхдийг таньдаг болголоо. Хүүхдийг таньна гэхээр хүүхэд өөрөө эргэстийн дугаараа бичээд орохоор. За зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн жаргал тулгын Эрдэнэбат Чинбатын Ундрам Дамдын сүрэнгийн Өнөр Улар нарын урилгаар Сэлэнг аймгийн Орхонтул сумын ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэн сурлагын өндөр амжилт хүсье. Багш нарт сургууль мужилх үйлстэн өндөр амжилт хүсье. За өнөөдөр улсын хурлын нэгдсэн хуралдаанаар хүүхэд хамгааллын тухай хууль яг хэлэлцэж байгаа та бүхэн таарч байна.
Энэ хамгийн гүн тодруулъя. Бид нар хүүхдүүд юу сонсон, юу харна, юу мэдэрн тэрийг л даган дуурайдгаа гэж хэлээд байгаа юм. Тийм учраас хүүхдүүдэд зөв байлгах, тэр хүүхдүүдийг хамгаалах үүднээс бид нар хідэн зүйлийг бол хийж болох болцоотой. Нэгдүгээр нь бол үзэж байгаа, харж байгаа юмыг цэгцлэх болцоо уламж байгаа. Хоёрдог нь бол хүүхдүүдэд тэр PC тоглоомд донддог дэлгэцийн хамааралтай болох юмыг хязгаарлах боломж бидэрт байгаа. Гуравдах нь бол хүүхдүүдийг харт тамхи мансууруулах байдлын сэтгцэд нийлдэг юм бэлтгэлийг хэрэглүүлэхгүй байх талаас анхаарах ийм боломж бидэрт байгаа. Дөрөвдөх нь бол хүүхдүүдийг нялх балчраас нь одоо бэлгийн чиг хандлагын зөв тогтоох юм бодохгүй болвол хүний эрхийн асуудал ярьжгаад ухраач олохгүй хүүхдүүд жагсаа явж ирснийг би нүдэрээ харсан шүү. Ингээд багасаа энийг сонирхоод одоо ингээд буруу чиг хандлагатай болчих юм бол аюултай гэдгийг бол бид нар бодох ёстой. Дөрөвдөх нь бид нар цахим халдлагаас хүүхдүүдэд хамгаалах болцоотой. Ийм зүйлүүдийг бид за учир сайд хариулъя. За энэ хүүхдүүд бас энд ирсэн байна. Одоо энэ ийм Монгол дээр ийг хийц рүү регистрийн дугаар ороод код гарч ирвэл кодыг нь эцэг их уншуулад хүүхдүүд холбогчж байгаа. Тэгээ баг тэг үзсэн үү те. Тэгээд гэртээ ирлээ. Сургуультай ирлээ гэдэг те. Нэг конопт дарахаар гурван хүүхдэд хаяг шууд таанарлуу илгээгдээд тэгээд эцэг ихтэй мэдээлэл хийчих. Дээрээс нэг тийм цагдаагийн байгууллага руу хүсэлт явуулж байгаа шв. Гинт хэрэг зөрчилтөд годомч нь таарах юм бол янз бүрийн халдлага болох юм бол зургийг нь аваад зургийг нь эцэг их рүүгээ шидээ. Дээрээс нь цагдаагийн байгууллага руу шидээ. Одоо хууль зүйн сайд энд сууж байна. Энх хоёр сайд цагдаагийн байгууллага руу танах руу манай ИК хийц юмныхаа ингээд хүүхдүүд зураг илгээж байгаа. Энийг нь зөв харах хэмжээг нь хурдан аваад арга хэмжээг нь аваад эхэлчихэж. Ингээд хаа хаана хурдан шуурхай ажиллах юм нөхцөл олцоо бид нар энэ ийм Монголоор нээсэн юм а. Тэгэхээр би хүүхдүүдэд уриалж байна. Өнөөдөр нэгд хөтөр гэхэд нээсэн ИК хийц юм нь өнөөдөр 5888 хүүхд бүртгүүлсэн байна. 5888 шүү дээ. 3 өдрийн дотор өчтөр гэхэд. Тэгэхээр энэ 5888 хүүхд гинт талдлагад өртөөд цахим орчинд янз бүрийн контент гаргаад байгаа мэдээллүүдийг шууд цагдаагийн байгууллага руу илгээе. Дээрээс нь онцгой тохиолдолд эцэг эх рүүгээ соос маягаар захиа илгээгээд ингээд хүүхдийн төлөө заа гэж хэлийгээд дуулдаг байсан бол өнөөдөр бас нэг юм заавал хийх шаардлага бидэрт үүсчихэж штт. Тэгэхээр би булган сайдаас бас хүсэж байгаа. Энэ хуулийн дээр янз бүрийн юм дүрм журам батлах гэдэг үгнүүд оруулвал хэдүүлээ. Ер нь талдаа нэг төрийн байгууллагын ажилч удаан тэгээ ухамтсаар байгаа хэдүүлээ сонголт ойртно. Тэгэхээр энэ цахим хөгжлийн сайд зас гэр бүлийн асуудал иргэсэн засгийн газрын гишүүн хамтарч батлан энэ төр гэдгийг ер нь болоод зүгээр л хүүхдийн цахим орчны зохистой хэрэглийг цахим хөгжлийн сайд хариуцна гэж бичмээр. Тэгэл хаа анаа л хариуцъя. За хун дарга хүний эрхийн үндэсний комисс 80 дугаар микрофон. Энэ хамгийн гишүүний асуултанд хариулъя. За бэлгийн цонх бол мөн адилгаа авахгүй бидний адил хүн. А тийм учраас төрхөөсөө нэр төр эрхийнхаа хувьд бол адил тэгш байна. Монгол улс бэлгийн чиг баримжаанд үндэслэж ялгуурлан гадуурхыг бол гэмт хэрэг тооцсон байгаа. Тийм учраас бэлгийн чиг баримжаан өөрөөс болоод хүүхдийн хүчирхийлэл сайд нар яагаад ингэж хурц дандаа өмөлдөг юм бэ? Ямдаа сайд нар өмөлдөг. Хүүхдийн хүчирхийлэл нэмэгдэж байгаа гэдэг энэ бол ойлголт бол ташаа гэдгийг бас хэлхэн зүв баха. Тийм учраас энэ дээр бас бэлгийн цонхын эрх мөн ялгаа байхгүй хүний эрхний асуудал. Тийм учраас бидний адил эрх үүрэгтэй эрх чөлөөтэй гэсэн үг. За одоо дамбын батлагч асуултаа асууна. За